Улаан малгайд. Эрт үеийн цагт нэгэн тусганд энэ дэлхийд хос үе хөөрхөн бяцхан хэн байдаг байжээ. Ихэн охиндоо үнэхээр хайртай, эмээн час түүнд хайртайг нь эмээн ач охиндоо зохисон эдгэн жигтэйхэн нэгэн улаан малгай хийж өгчээ. Охин нь хаашаач явсан түүнийг өмсдөг болохоор хав ойрынхан охиныг улаан малгайд гэж нэрлэдэг болсон юм. Нэг өдөр ихэн амтад хушуур хийгээд охиндоо эмээгийнхээ бие нь ямар байгааг үзээд энэ хуушуур савтай тос хоёрыг аваачиж өгөөд иргээд цагжээ. Улаан малгайд хуушуур савтай тос хоёроо аваад эмээгийнхээ суудаг тосгон руу явжээ. Охиныг ой дундуур явж байтал нэгэн чон дайралтжээ. Өсөглөн чон охиныг идэх гэж арааныхан шүүсэн гожвч түлээчний мод завчих сүхний дуунаас айгаад идэх зүрх нь хүрхгүй байлаа. Чон охин төхөж чод чи чонв гэлээ. Хөөрхийн муу охин чон аюултай амьтан болохыг яахан мэдэх билээ. Тэгээд чонд эмээдээ ээжийн өгүүлсэн энэ хуушуур савтай тос хоёрыг аваачиж өгөх гээд явнаа гэлээ. Чод эмээгийн чин хоол уу гэж асуув. Охин хоол шүү. Тэр тэнд харагдаж байгаа. Тэрмийн цаад тосгоны цаад байгаа гэв. Чон за тийм байж би бас тийш очмоор байна. Чи энэ замаар би тэр замаар явъя. Хин түрүүнд очихоо үзье гэлээ. Чон хамгийн дөт замаар хар ирчээрээгүй. Улаан малгайд хамгийн тойрог замаар огт яаралгүй хэрвээхий хөөж цэцгийн баглаа хийх цэцэг зулгааж явжээ. Охиныг тэрэнд чүрээгүй явхад чон эмээгэнд нь ирчгээд үүдийг нь түг төгшөж байв. Хинбэ гэж эмээ асуухад улаан малгайд охин ч юм байна. Танд хуушуур савтай тос авчирлаа гэж чон нарийнхан дугаар хэллээ. Эмээ нь хэвтэрч байсан болохоор охин минь наад онсоод тэгэхээр онгойно гэж хашгирлаа. Чон онсыг татмагч үүд онгойлоо. 3 хоног үлий явсан чон хөгшин тийш үсэрччод яах ихийн завгүй зайлгчихв. Тэгээд үүдийг нь хааж хөөрхий хөгшний оронд орж хөвтээд улаан малгайтыг хүлээж байна. Төдий удалгүй охин хурч ирээд үүдийг нь тогшив. Хинбэ гэж асуух чоны бүдүүн дуу сонстов. Улаан малгайд эхлээд айлаа. Тэгсний эмээгийн мань хоолой сүүсийн юм байх гэж бодон таны охин улаан малгай чинь байна. Танд хуушуур савтай тус авчирлаа гэв. Чон хоолоогоо засан. Охин минь над онсоо тат. Тэгээд үүдчин онгойно гэлээ. Улаан малгайд онсноос татмагт үүд онгойв. Охиныг орж ирэхэд чон хүнжил доогуур шургачаад охин минь хуушуураа ширээн дээр савтай тусаа тавир дээр тавьчаарай. Тэгээд миний хажуугаар хөвт хөөрхидөө ядраа бэлгүү гэжээ. Улаан малгайд хувцаа талин орон дээр очиж хөвтээд эмээ таны гар яагаад ийм уртаа юм бэ гэхэд чамайг сайн тавирах гэж ийм болсон юм охин минь гэв. Эмээ таны чих яагаад ийм том байгаа юм бэ гэхэд чиний хийснийг сайн сонсох гэж тийм болсон юм охин минь гэв. Эмээ таны нүд яагаад ийм том байгаа юм бэ гэхэд охиноо сайн харж авах гэж л ийм байгаа юм охин минь гэв. Эмээ таны шүд яагаад ийм том байгаа юм бэ гэхэд чамайг идэх гэж ийм том болсон юм гэ гайхалч чон яах ихийн зургуу улаан малгайтыг зайлгчв. Харин аз болгоод энэ үед байшингийн хажуугаар өнгөрч явсан түлээчид шууганыг сонсонгууд орж ирээд нөгөө чоныг алж гидсийг нь хаг яртал эхлээд улаан малгайд дараа нь эмээ нь гарч ирлээ. Огт гимтээгүй ингэж эмээ ач охин хоёр 9 минь амар сайхандаа жаргажээ.